Технологийн зогсолтгүй хөгжил цахим хурд биднийг хааш нь хөтлөн вэ? Тухайн үндэсний соёл хөгжлийн төв болсон 1 саяас дээш хүн амтай хотыг метрополис хот гэнэ. Зогсолтгүй эргэх цаг хугацаатай уралдан хөгжиж буй нийслэл хотын иргэд бид 40-оос 74 децибелийн олон төрлийн чанга чимээ шугам дунд амьдарч байна. Харин метрополис хотын шөнийн хэмнэл 125 BPM. Хөгжим гэж юу вэ? Энэ бол сэтгэлийн гүнд нэвтрэх гүүр, шинжлэх ухаан, технологи, философи, түүх. Энэ бүгдийн төгс нийлэмж. Хүний чих 110 децибел хүртэлх чанга чимээг сонсох чадамжтай. Энэхүү хүчин чадлыг дэмий өртгөх хүмүүсийн ихэнх хувийг clubbers эзэлдэг. Тэдний хүсэл мөрөөдөл, эрч хүч нь электроник хөгжмийн хэмнэлд ирчээ авсаар clubbing -ийн соёлыг бий болгож чаджээ. Орчин үеийн хөгжмийн чиг хандлага өөр хоорондоо нэгдэж синтетик хэв маягтай болж орчин үеийн club-ыг бий болгож байна. Энэ бол сэтгэлийн гүнд нэвтрэх гүүр, сэтгэлгээний эрх чөлөө. Choco Metropolis Club.